13 дугаар зууны зэрэглээдсэн их талд олон жижиг овг аймаг нүүдлэн амьдардаг байжээ. Тэд хүчтэй нь хүчгүйгээ байлдан дагуулах байгалийн хуулийг дагана. Иймд зүг бүр дайн тулаан хийж, орондооч унтах завгүй олзлолдон тэмцэлцээр. Ийм л ороо босгоо цаг үед Азийн цээжнээ нэгэн хүү мэндэлсэн юм. Тэр бол Тэмүүжин буюу Чингис хаан билээ. За, Монголын тус төвчөө зохиолог бол анх Владик Афор бол одоо Чин улсын номын сангаас авч олон хүртэл болгож судалгаанд нэргэлтэнд оруулснаас хойш бол 1917 онд анх Монгол хэлэнд бол цэнд гүн бол орчуулган гаргасан байдаг. За, үүний дараагаар бол 1947 онд цэндийн дамжин сүрэн бол орсон цагийн Монгол хэлэнд буулгаж зарим нэг дутуу зүйлс нь одоо өөрөө нөхөрлөж ингэж хийсэн байдаг. За, үүнээс хойш маш олон судлаачид бол одоо гадам дотны эрдэмтэн судлаачид бол Монголын тус төвчөө судалж явсан байдаг. А гэхдээ бид нар нус тавчаа хүүхд залуучууд унших ёстой, судлах ёстой, мэдэх ёстой гэж ярьдаг хэдий ч хүүхдийн үг хэллэгээр бичигдсэн, хүүхдийн сэтгэхүй таарсан ийм одоо зохиол бүтээлийг хийх тал дээр эрэл хайгууд маш тутмаг байдаг. Хүүхд залуучуудад зориулсан унших зүйл маш бага байна. Унших материал, унших сонирхолтой нас сэтгэлийн онцлог таарсан ном их өгүүлэгдэж байна л да. Нууц тавчаг хүүхэд байтхаа одоо том уншаад ойлгоход хэцүү. Зохиол маань өөрөө 13 дугаар зуунд бичигдсэн учраас тухайн одоо цаг үеийн хэлний онцлогоос шалтгаалаад үг хэллэгийн хувьд бол маш их тийм ойлгоход хүндрэлтэй. Одоогийнхоос бол маш өөр байдаг. А тийм ч учраас бол хүмүүс үг хэллэгийг нь бол өөрөөр ойлгох тохиолдол бас маш их гардаг. Тийм учраас бид нэр номынхоо ихэнд бол ургийн бичгийг хийж өгсөн байгаа. За, бас маш олон уул ус, газар усны нэр маш их гарч байгаа. За, овг аймаг улс гэл тээ. Тэгэхээр энэ бүх нэр усыг бол бид нэр аль болох багасгаж, аль болох хялбар дөхөн болгосон. За, номынхоо хойно бол газар усны буюу одоо Чингисийн байлан дагуулын үеийн газрын зургийг бол бас хавсарсан байгаа. Одоо жишээлбэл хүүхдэд яг аль нь илүү сонирхолтой бай тээ. Аварг орд гэдэг, тэгэд аварг орд тэнд байрладаг тийм газар гэхээс илүү тээ. Энд ямар үйл ажиллагаа явуулдаг байсан, энэ ямар учиртай юм гэдэг илүү одоо хүүхдийн сонирхол төрүүлэх үс байдлаар бол тайлбарлахыг бол зорьсон юм аа. Номын зургийн хувьд бол Монгол зургийг одоо сюрреализмээ одоо зургийн арга барилтай хослуулж хийснээр бас нэлээд жоохон онцлог болсон байх гэж бодож байгаа. Ер нь судалгааны хувьд бол Рашид Аддины судрын чуулган гэх мэт одоо археологийн судалгаануудтай ингэж бас нэлээд судалж бодож хийсэн. Энэ бол хүүхдийн номын зургийг бол монголчуудын хувьд их өөрхөн гэж боддог бол би одоо тэр хөөрхөн талаас нь жоохон тэр үндэт зүйлээ илэрхийлсэн бас нэг тэр текстээ агуулгыг цаана тээж явж байгаа тийм нууцлагдмал одоо төрслийг илүү сонгож хийхийг төсөөллийг нь одоо төлөх цолхоор ингэж зорж хийсэн байж байгаа. Монголын нууц товчоо хэмээ хинхүү томоохон сурвалж үчхийг уншигч та бохон байгаасаа л сонсож өссөн бизээ. А гэхдээ бид жохом ямар утга учиртай бичиг болохыг юуны тулд унших хэрэгтэй, юун тийм нууц гэдгийг тэр бүр мэддэг шүү дээ. За, өөрөөр хэлбэл баахан утга учиргүй газар ус хүний нэр зээжилж үйл явдлыг эндээс дараалан тоочхоос цааш хэдэрдэг. Дунд сургуульд бид бүгдээрээ л иймэрхүү байдлаар нууц товчоотой танилцсан байдаг. За, зарим зүйлийг тухайлбал хурд 35 үсэг их метийг цээжлэх шаардлагатай ч нууц товчоог хэрхэвч цээжлэх төдийхнөр аргацааж боломгүй юм. Учирыг нь ойлгохгүйгээр зүгээр л дуржигнтэл цээжлэж гисэн зүйл баг багаар мартагдсаар замхардаг шүү дээ. За, нөгөөтэйгөр хүчилж чи юм уу альбан шаардлагаар уншсан ном зохиолыг бид сонирхох нь битгийхэл харин ч бүр залхатгүй гэж юу. Тийм учраас бид бүхэн юун төрөнд 13 дугаар зууны үеийн энэхүү түүхээс өдөөгийн хүүхэд залууст чухам юун сонин өгөөчтэй болохыг бодолдсон бэлээ. Монголын нус төвчөө хийхэд бол эхлээд хоёр гол зүйлийг ойлгох хэрэгтэй байсан. За, нэгдүгürt нь бол 13 дугаар зууны үеийн аж байдал одоо тухайн үеийн соёлтой танилцах юм одоо маш чухал асуудал хөндөгдсөн. Тэм учраас эхний хэлэнд бол тухайн үеийн жуулчдын тэмдэглэл, за, холбоотох их сурвалжуудтай бас танилцах хэрэгтэй болж байгаа. За, хоёр дахь зүйл нь бол орчин үеийн залууст үгүй юу гэсэд байна вэ? Тэдний сонирхол ямар байна вэ гэдэг зүйл бол бидний одоо бас анхаарах тийм point болж ирсэн. Ер нь зургийн хувьд бол жил гаруй хугацаанд зурж бүтээлээ. Нийтдээ 60 гаруй одоо номын дэлгэмэл зургууд, тэгээд одоо хагас нүүр зургууд, тэгээд детал гэх мэт одоо ингээд 60 гаруй зураг орсон байж байгаа. Ер нь бол бүх бүлгийн одоо эхлэл төгсгөл тэгээд гол агуулгуудыг илэрхийлсэн
ийм сэтгэвтэй зургууд зургдсан. За түнчлэн бас зөвлөмж гэд бас номын өмнө байгаа. Тийм ч бас уншигчид маань уншихаас өмнө тэрхүү зөвлөмжтэй танилцаад за тэгээд мөн захиа буюу одоо эцэг эхчүүдэд илгээсэн захидал байгаа. Тэгэхээр энэ бүх одоо туслах хавсралт материалуудтай та бүхэн танилцаад явбал илүү их ойлгоход төхөн байх байх гэж бодож байна. А мэдээч детал зургууд бол их нэлээ зурх шаардлагад бол гарсан. Юу гэхээр одоо жишээлбэл Монгол ахуй соёлын одоо жишээ нь эдэлж хэрглэжсэн аяг гэдэг юм уу, сэлэм гэдэг юм уу, энэ маягийг бол одоо энэ тэр одоо ахуй жижиг деталлуудыг бас нэлээн шингээж өгсөн байж байгаа. За ингээд нэлээн тандаж судалсны эцэст дайн байлдан гэхээс илүүтэй Чингис хаан хэмээх хөв хүний ямар зан чанар арга ухаан дэлхийн талыг эзлэхэд хөрвөө гэдэг асуудал өндөрт тавигдсан. Тэр ч утгаараа бид энэ хүн номоо 1-дүгээрт хүүхдийн хүсэл сонирхолд нийцсэн, 2-дүгээрт Чингис хаан хэмээх хүний эрхэм зан чанар үзэл бодол мэдрэмжийг илэрхийлсэн, за 3-дүгээрт тэр үеийн эрхэмлэж авсан үнэт чанар чиг баримжааг буюу тухайн үеийн аж байдлыг байгаагаар нь тусгасан, за 4-дүгээрт монголчуудын өв соёл уламжлалын утга учирыг илтгэсэн байгаасай гэсэн чин хүслийнхээ үднээс хичээнгүйлэн ажиллалаа. За тэгээ яг нууц тавчааг бас хүмүүс олон янзаар одоо гаргасан байна. Комик хэлбэрээс ахуулаад тэгээд одоо богиносгоод товчлоод агшаагаад ингээд янз янзаар гаргасан боловч яг үнэндээ хүүхдэд зориулсан хэлбэр үнсэндээ гараагүй. Тэг бид бас нэлээд олон жилийн өмнөөс энийг бас бодсон. Ямар ч хэсэн 10 жилийн хүүхдүүдэд нууц тавчааг одоо унш нууц тавчааг унших зүйтэй гэсэн энэ даалгавар өгдөг учраас энэ зохиолыг одоо хүүхдэд өөрсдийнх нь хэл нас сэтгэлийн онцлог тохируулаад цоошин хувилбараар шинээр зохиож гаргажээ. 2004 онд Монгол Улсын Ерөнхийлөгч Нацгийн Баг-ын бол одоо Монголын нууц тавчааг айл өрх бүхэн хүн бүхэн унших ёстой гэж одоо зарилга гаргаснаар эхлээд одоо 10 жилийн сургуулиуд бол нууц тавчааг төлхөөс худалж унших болсон. За гисэн хэдэж бол яг нууц тавчааг уншихдаа яаж уншиж байгааг зөвхөн үйл явдлыг хөвж уншуулдаг. Хүний нэрийг одоо он дараалалар нь чэйжлүүлдэг одоо бацааны хөө тамааш тамаачийн хөө уужин бур луужин бурдын салхачуу гэх мэтэр. Ерөнхийдөө үйл явдлын дагуу ингэж хөөж унших нь бол ямар нэгэн байдлаар үр өгөөж муутай. Тэр чухал хүүхдүүдийг залхах нэг нөхцөл болж өгдөг. Тийм ч учраас бол одоо Монголын нууц тавчааны бид нар яг юуг нь ойлгох ёстой юм бэ гэдэг агуулгатай тааруулж энэ нууц тавчаагууд бол ялбаршуулсан хөлбөр бол гарах шаардлага тулгарсан юм аа. Хүүхд ч гэлтгүй 90 залуучуудын хувьд ч гэсэндээ ихтэй сургууль 10 жилийн цаг үеуд тийм ээ. Ер нь багшийн даалгавраар нууц тавчааг уншдаг. Багшид зориулж одоо шалгалтанд зориулж чэйжилдэг. Иймэрхүү хандлагатай нууц тавчааг нь бүр ингээд уламжлалт талаасаа юм шүтэн маягийн өв соёл гэдэг ингээд зарцсан, хадгалагдсан маягийн ингээд хуучин хэлбэрээр үлдчихэд ингээ байдаг. А тийм учраас илүү одоо юу гэдэг үг хэллэгийн сайжруулж, засаж, найруулж, за тэгээд хүүхдүүдэд ялангуяа өсвөр насныхын залуучуудад зориулсан ийм нууц тавчааны хөлбөрийг гаргах нь зүйтэй юм байна гэсэн юм шиг гэдэг хурсан байгаа. Жишээлбэл хүүхдийн зургт нь бол одоо жишээлбэл хүүхдэд ингээ төсөөллийг, фантазийг ингээ өгөхөр зургдсан байдаг бол энэ одоо зураг чимэглэлийн хувьд бол тэр агуулгыг илэрхийлсэн гэдгээр ажихмаар өөр. А комик номоос бол тэс өөрөөр л юм нэлээ тийм одоо уран бүтээлч маягийн хандлагатай юм зург бол хөвчлэн зургдсан. Тодорхойлбол туйл, домог зэрэг ардын яман цохиолын нийтлэг дүрслэлийг шигтгэж оруулснаас гадна монголчуудын нүүхт буурай цэвэрлэгийн учир ягаад заавал ихэс дээдсийн толгойг тагтаг байсан тухай анд барилдах ёсны талаар гэх мэт үйл явдал ёс заншил бүрийн утга учирыг тайлж тайлбарлахыг зорьсон юм. А гэхдээ судалгаа шинжилгээ бүтээл төрөл бүрийг хідэнтэй эргүүлж тойруулан нягтлсан ч тодорхой үзвэс бас нэлээд байсан учраас үйл явдлыг чиг шугамаас хазаалгүйгээр тэдгээрийн уран зохиолын арга хэрэглүүрээр нөхөрлөхийг хичээсэн. Одоо ялангуяа туйл домогт болвол төрслүүд аюу гоё тийм төрслүүд байдаг. За хитрүүлэл те одоо жишээлх юм бол юу гэх юм нааша харахад наад голын жараха тоологдом, цаашаа харахад цаад голын жараха тоологдом гэх мэтэр тийм одоо жишээ нь хатны тэр гоо үзэсгэлэн ингэж одоо магтан дулсан байдаг. Тэгэхээр энэ мэт ийм сайхан төрслүүдийг нь бас бид нус тавчандаа шингээх их хичээсэн. Зураач хүний хувьд тэр дамаа одоо хүүхдийн амын зураачийн хувьд анх нус тавчааг зурж эхлэхэд бол маш их баяртай байсан. Тэгээд мэдээж зурх явц бол одоо 2 жил шахаа үргэлжлээд тэгээд судалгаа
тэр тухай одоо тухай үе амьдрал ахгүй ямар байсан бол гэсэн төсөөлөл түүхэн талаасаа одоо ингээд номууд уншаад ухсаатны зэн судалгаа хийгээ ингээд явж хатвал би л өөртөө нэлээ эргэлцсэн юм ихтэй. Ер нь одоо их шүүмжэн зөртөндөө гэсэн айц. Гэтэ ер нь бол улам ингээд зоригдсан миний хувьд. Ягаад зоригдсан гэхээр зэрэг ер нь бид нар чинь хүүхдтэй зориулсан нууц төвчөөг ерөөсөө хүүхдтэй зориулж нууц төвчөөг янзлж өгөөгүй. Ер нь тэгээд чи ер нь хүүхдэд зориулж байгаа юм чи илүү юм төсөөлөл танин мэдхүй талаасаа төсөөлөл талаасаа ер нь Монголын одоо нууц төвчөө энэ одоо тэр цаана байгаа далд санаа үнд зөөлүүд мөн чанарын асуудлууд ер нь тэрийг заавал энэ зургаараа цэлтгэвэ гаргаж ирэх ёстой юм байна гэсэн юм итгэлээр зурсан. Эцэст нь хамгаална, хайрлана гэсэн нэрэтлэр ардын гэсэн болгоно хав дараад эсвэл дахин шүтэж хэлбэрдэхээс цааш хэтрэхгүй бол тогтоолоос өмхөрнө гэгч болох үлээ. Томчууд, хөгшчүүд бүгд хүүхдэд хүүхдийн хэлээр бичигдсэн зохиол, ус агаар мэт хэрэгтэйг мэддэг. Түүнчлэн орчин үед хүүхэд залуус ёс уламжлалаа мэдэхгүй байна гэж шагширцгаадаг. Тэгсэх хэрн яагаад энэ мэтэр ойлгуулах, мэдрүүлэх харга замыг эрэлхийлгүй үдэг хүрсэн болоо. Хуучны үлгэр домгийг өнөөдрийн зарим нэг настай эрдэмтэн гэж нэрлэгдэг хүмүүс хувьчилж авсан. Зөвхөн өөрсдийнхөө одоо нэрийн дор гаргадаг өөр босод хүмүүс одоо тэрийг гаргаж тэрийг янз бүрээр одоо янз бүрийн хөлбраар уншигчд хүргэхийг эсэргүүцдэг ил далд ийм хэлбэрүүд манай нэг юм байсаар байна. Их зохиол за тэр энэ манай энэ үндэс соёл үеийг танаар болохоор ингэж эвдлээ гэдэг ч юм уу те. Иймэрхүү бас хандлагаар хандах юм зарим судлаач байдаг. Тэгэхээр энд хэлэхэд бол бид нар тэр их хөлбөр юм уу тийм зохиолыг бол өгөөс гэсэн юм ерөөсөө биш ээ. Хамгийн гол зүйл нь бол харин ч тэр их зохиолыг унших сэтгэл тэмүүлэл тийм гүүр нь болохыг одоо хүссэн юм шүү гэдгийг бас энд хэлэх юм зүйтэй болов уу гэж бодож байна. Цаг хугацааны нухчааг элтгэх мэт өрчлээдсэн царайд нь үл мэдэг гэгээ татах ажээ. Газрыг нь даган гал цогн нунтарсан нүднийхэн аягнаас нөлмс мэлтрэн урсан. Тэрбээр мэлмийг алгуурхан анилаа. Өтөл буурал ултал нь өмг түшиг болсон бүрт хатан тайга анх учирсан үе нэхэн санав. Тэрхэн мөчөд боорч, зэлэм, мухлай, бороохол тэргүүт шадар нөхөдтэйгөө эсгий герт инээлдэх дун хатах шиг боллоо. Чигцэн ансхан татвалзан уртаа санаа алдав. Гинт залуу насны ааг омгоороо уулглан давхиж явсан ч зурсхив. Тэр даруй насан буурал их хааны царайд залуу баатар ирийн жаргалант мишэл тодорхон тэрэ. Энэ л агшинд түүний зүрхний цохилт алгуурхнаар гүн хөх тэнгэрөөд алсарсаар л. Иинхүү дэлхийн хөрсийг мордийн хоо туурайгаар тамгалсан дээд тэнгэрээс заяат догшин хөх чон мөнх тэнгэртэй морилсан түүхтэй. Нууц тавчааг бас хүмүүс олон янзаар одоо гаргасан байна. Комик хэлбэрээс ахуулаад тэгээд одоо богинсгоо тавчлаад агшаагаад ингээд янз янзаар гаргасан боловч яг үнэндээ хүүхдэд зориулсан хэлбэр үнсэндээ гараагүй. Тэгээд бид бас нэлээд олон жилийн өмнөөс энийг бас бодсон. За тийм ч бас бид хүн эсний уран зохиолыг хэлбэршүүлэх, за хүүхдийн үг хэллэгээр болгох ийм ажлыг бол хэлүүлээд явж байна. За хамгийн анх бид нэр Эрэнсэй харангуй хэмээх туйлыг бас хүүхдэд зориулж хийжсэн. За дараагаар нь жангар туйлыг мөн хийсэн байгаа. За ямар тач бидний сэтгэл зөрхөө зориулан бүтээсэн энэхүү номыг хүүхдтэйгээ хамтдаа уншиж буй танд талархлын үгэ дайж байна. За мөн энэхүү бүтээл хүүхэд залуусыг ёс уламжлалаа сонирхон судлах, цаашлаад Монголын нууц тавчоо төдийгүй ардын тодтолтой зохиол бүтээлийг их хуваар нь унших хүсэл тэмүүлэлт хөтлөгэй. Хүүхдэд зориулсан нууц тавчин дээр бол маш олон
хүн ажилласан гар бий оролцсон байгаа. За зураач харуул бол манай хүүхдийн номын жанрын редакцийн юм зураач төрмөг ажилласан. За зөвлөхөр нь бол солин гавь сэтгэлтэн цохолч ташнимгүй ажилласан. За түүхийн буюу мэржлийн редактор гэж бас байгаа. За дээрэс нь миний бие. За тэгээд үүнээс гадна бол маш олон залуучууд уншигчдын төлөөлөл бас уншиж бидэнд санал төгөлөө хэлсэн. За түүнээс гадна одоо уран зохиол найруулга тал дээр бол бас цохолч нарт уншуулж бас санал шүүмж зүйлгөө сонссон байгаа. Ер нь ямар ч одоо Монгол хүн өөрсдийнхөө онцлогийг тань мэдэн штэ. Монгол хүн гэдэг ямар хүн байсан юм бэ? Нөхрөлдөө яаж үнцэнтэй ханддаг байсан юм бэ? Үнэнч байдал гэж яг юу юм бэ те? Уурам эхлэхгүй байх гэж юу юм бэ гэсэн бүхэл Монгол хүний одоо identity онцлог гэж хэл болох зүйлсээ тань мэдэж одоо өөрсдийн амьдралдаа хэрэгжүүлж хүүхэд багчууд бас цаашдын хөгжилтнаас үнэтэй хүн нэмрүүл оруулах болтугай гэж одоо хүсэж байна. За ингээд бидний сэтгэл зүрхэн шингэн бүтээсэн энэ хүү бүтээл маань та бүхнийг Монголын нас тавчаа төдийгүй аман зохиолын бусад их сурвалжуудтай бас танилцах, их зохиолыг унших ийм сэтгэл тэмүүлэл төгтлөөсэй гэж хүсэж байна.